хатгу. Энэ тулааны гүшүүхээр эренгэн дэлхийн бокс холбооны нэг одоо шүүгч Евгений Брэд усын шүүгч гарчсан байна. Ирингийн удаан болонд спортын дэд мастер бүрүүсрэн ирингийн хөөх болон олон улсын хэмжээний мастер Батху гарч ирсэн байна. Айн тулааны шүүх дэлхийн бокс холбооны нэг одоо шүүгч Евгений Брэд усын шүүгч гарч ирсэн байна. За энэ хэрийн хувьд одоо өчтөр хоёлоо нэг тулаан хийгээд гарч ирсэн байгаа. За маргааш хоцсон маргааш одоо олон улсын хэмжээний мастер утган талаатай хожигдсан Халимг улсын тамирчин болоод тэ тоглоно. За одоо Батхуугийн хөвдөд өчтөр одоо манай хашир дуршлагтай олон улсын хэмжээний мастер Жавхлантай тоглолт хийсэн байгаа. Маш сонирхолтой дулаан болсон. Шүүгчдийн 2-1 саналаар олон улсын хэмжээний мастер Батху байсан байгаа. За одоо Батхуугийн хөвдөд одоо онцлогтой 10 жилийн дараа их орондо ирээд 2015 оны насан туршид улсын яваа шалгалт тэмцээнд одоо мөнгөн медаль авчихсан байгаа. 5 онд одоо улсын яваа шалгалт тэмцээнд тэ төрүүлээд Азийн яваагаас мөнгө аваад дэлхийн яваа шалгалт тэмцээнд оролцоод за тийм Америк орны Америкт ажиллаж амжилт сурж байгаад ирсэн байгаа. Тэгээд одоо бас сонирхолтой байгаа. 10 жилийн дараа их орондо ирээд улсын яваагаар ороод одоо мөнгөн медаль хүртнэ гэдэг нь одоо тийш юу? Том амжилт. Өнгөрсөн улс явгаар бас финалд отон далаад байсан тийм үү? Тий. За одоо дахиад финалахад одоо үгүйсэхгүй. За бүрэн сүрэнгийн үед одоо ур дараа өшөө ажиллах хэрэгтэй. Тэгээд одоо яг ухтуулсан цогт хийх хэрэгтэй. За өшөө урд гараа ажиллуулах хэрэгтэй бүрүүлэнгүүд. Аа тэгээ урд гараа дээгүүр дагавар явуулж. Тэгээ одоо баруун гараас ихгүй. Шууд одоо баруун гараас хийдэл байна. За өшөө урд гараа ажиллуулаад дээгүүр дагавар ажиллуулах хэрэгтэй. За одоо ингэнтэн л хоолгаа ажиллах хэрэгтэй юм байна бүрүүлэнгүүд. Аа. За арай хоцроод байна. Хажуу биш одоо шулуун болгоод одоо бүр оновчтой болно аа. Эсвэл доороос бүгд ууршаа ингэдэг одоо тэрч орж иж байгаа юм. Урд гараа өргөж байгаа одоо баруун гараа хутуулаад тэгээд тайл ажиллах хэрэгтэй. За шүүгч дээр орлог сануулж байна аа. Урд гараа дээгүүр дагавар явуулчих хэрэгтэй юм байна. Пүршрэнгүүд. Нэг хоёр биш одоо цагаа сая цохоо дахиад давтах хэрэгтэй. Тавцан зөвхөлдөө. За одоо Батхуу гарч ирэв. Нэг гар өгсөн урагшаа ингээд тэмүүлж байна. Ингээд зөвх хэрэгтэй. Бүрүүлж байна. Шүү урд гараа дээгүүр дагавар явуулах хэрэгтэй. Бүрүүлж байна. Доороос хийх хэрэгтэй байна аа бүсрэнгүүд. За хоёр тамирчны эхний раунд дуусч байна. Эрэгний улаан болон спортын дэд мастер Пүрсэн тамирч байна. Бүсэр залуушууд улс оруулах тэмцээний авраг. Тэмцээнд тасалжуулсан Монгол бокс холбооны 3 ноттой дасгалжуулагч спортын мастер Батулаг.
За одоо Батгүүгийн хувьд яг оноо чинь нэг одоо баруун гоор оноосон бол одоо оноочтой 3 4 явуул чинь энэ цохилт одоо бүх тамирчин мөн одоо хэрэгтэй байгаа. Одоо бокс спортоор хичээлдээ сонирхож байгаа хүмүүс одоо энэ одоо энэ шилдэг мастерудын тулааныг хараад одоо яг сурах хэрэгтэй, авах хэрэгтэй юм одоо авах хэрэгтэй байгаамаа. Одоо сайн Батгүүгийн хувьд одоо баруун гоор хөсөмөл залгууд одоо 1 2 3 хүрж байна. Яг энэ мэтлэн одоо цохилт одоо сайн хараад одоо энэ манай хашир мастерд одоо ямар тоглоход тэрийг одоо судлах хэрэгтэй. Зүгээр тулаа үзчих болохгүй. Тэр одоо хүний одоо яг яаж зөгч юм, яг ямар хуу хөлөрд тэрийг одоо маш сайн харах хэрэгтэй. Тэгээд одоо маргааш тий нэгдүгээр одоо бэлтгэл дээр очиод тэрийг энэ зөгчд ингэж байсан, энэ хөлийн ажиллагаа юм хөөс ингэж хийж хийх батгах хэрэгтэй. На Батгүүгийн хувьд одоо цолгоо маш тийм одоо мэдрэмтгий тэмцэж байгаа. За одоо 2001 2 3 4 одоо 2000 ихний үед бол одоо тоглож амирч мэдэх баг. Гидсэн одоо одоо маш цэвэрхэн зөгтөг одоо олонч тамирчдыг одоо суулгаж ирсэн юм хэмжиж байгаа. За бүрэн зүрхэнгээ сая зөгчөө сая одоо зогсож байна. Тэгээ одоо сая оногдож байна. Урд гараа явуулахгүй, урд гараа өшөө олон ажиллах хэрэгтэй. Өшөө сул ажиллах хэрэгтэй байна аа, бүрэн зүрх чанга байна. Бүгд чөлөөтэй гарах хэрэгтэй. Энэ хашир мастер гэдэг чинь одоо бие барих шаардлага байхгүй. Юу сурт тэргээл бүгд нь гарах хэрэгтэй. Түрүү одоо 56 одоо мишээлтэй хөвд одоо маш сайн тоглолт хийлээ. Бүгд юм гаргасан. Би ярьжсэн тий. Одоо орж гараад дуудаад нэг тийм тоглолт. Яг л тийм тоглолт юм дээ. Гарсан, дуудсан. Одоо хүн сэрэнгөө төшөө тоглолт гаргах хэрэгтэй. За, тонгойлоо гэж одоо шүгч Батгүүг шануулж байна. Ийм зөвс хэрэггүй юм байна. Хүн сэрэнгөө төшөө олон гэж хаад гаргаад одоо олон ажил, олон тоглолт хийх хэрэгтэй. Одоо тэгээ ажиллах хэрэгтэй. Энэ зөвшөөрөх, зөвшөөрөх нь одоо баруун гарт номогдчиход байна. Удаан байна аа. Хөрсөнгөө цогцолтод удаан байна. Хурдтай явуулах хэрэгтэй. Дараа дараагийн одоо тэмцээн уралдаанд одоо энэ хурд нарыг анхаарах хэрэгтэй байна аа. Урд дараагийн үүрэг жаал одоо шууд холболт цогцолтод энийг би хүсээд байгаа шүү дээ. Тэгм одоо энэ хожиход одоо үүсэхгүй шүү дээ. Шүү олон ажиллах хэрэгтэй. Урд дараа явуулж байгаа л одоо ерөөс баруунаас урд дараа үүрэг жаал тэгүүд оруулаа хий явуулж байгаа л ерөөс баруунгараас одоо олон цогцолтод. За одоо хоёр тэмцээн одоо мөргөлдлөө. Сүүлийн анусд нь за хоёр тэмцээний 2 дугаар раунд дуусчихна. Эрэгний хөх холонд олон улсын хэмжээний мастер Батгүү амарч байна. 1983 онд төрсөн. Улсын аврагчид тэмцээний хошоо авраг, алт мөнгө медальтай. Чехийн гран при улсын тэмцээний хүрэл медаль, кубт одоо олон улсын тэмцээний хүрэл, герман химийн төмийн мөнгө медаль, чайна опен олимпик болох тэмцээний хүрэл медальтай. Аскын аврагчид тэмцээний мөнгө медаль, чех олон улсын тэмцээний алтан медаль, орос улбаас олон улсын тэмцээний алтан медаль, хойд 2005 оны хойд улсын Германы том олон улсын тэмцээний хүрэл медальтай. Дэлхийн аврагчлал тэмцээнд оролцож ирсэн энэ тамирчин. Дэлхийн аврагчлал тэмцээнд одоо Кубын алах боксинг эргэн тод одоо хоёр удаа таарсан байгаа. За, дэлхийн аврагчлал тэмцээнд очигдсан мөн Германы хэмээ олон улсын тэмцээнд тун ойрхон тоглож одоо очиж ирсэн байгаа. За, тэгэхээр одоо ямар чадвартай тамирчин бэ гэдгээ одоо харуулсан. За, одоо ингээд олон ажиллах хэрэгтэй юм байна. Хөрөнгө сүрэнгийн үед өшөө олон ажиллах. Бүх юм гарах хэрэгтэй. Бэлтгэлдэр юу ийсэн? Багш нь одоо багш одоо юу заасан? Тэрийг бүтэн гарах хэрэгтэй. Ямар ч юм ядралгүй хөрөнгө сүрэнгийн үед өшөө одон дэрийг ажиллах, өшөө олон ажиллах. За, одоо энэ хөрөнгө сүрэнгийн хувьд одоо анхаар боломжгүй одоо хатэрсэн үед одоо ажиллаж байна.
Өвшөө бол ажиллах хэрэгтэй. Яг байранд хүн одоо хойдгаар урдгаар нэ одоо холбосноо хэлэх амарч байна. Тим ч одоо бүрүүс ингэ өвшөө тийм уршаа дайчаа ажиллах хэрэгтэй. Бүх юм агарах хэрэгтэй. Ядарч байхгүй. Бэлхи сайн юм байна. Өвтийн уршаа одоо өвшөө тэрэг агарах хэрэгтэй. Хожигч болноо. Тэр дараа дараагийнхаа тэмцээнд одоо алдаагаа одоо гаргахгүй хэрэгтэй. Хүн хожиж болно. Алдаатай байгаа. Тэрийг нь одоо бас дараагийн тэмцээндээс гаргахгүй хэрэгтэй. Оо ингэж ажиллах. Эхнээсээ л ингэж төрш рүүгээс ингэж ажиллах хэрэгтэй байсан. За тэр одоо яг байрын зогсонгуудын зогчоод байна. Энэ л одоо юу харуул ингэж дуршлах. Яг ингэ тойрж байгаа хүлдэр ажиллах зогсонгуудын зогчоод байна. За ингэж зогсоор оногдоод байна. Тим учраас одоо шөө тийм зогсох хэрэггүй. Өөрөө үдирдэж ажиллах хэрэгтэй. Аа я удаан байна. Аа манай хашир мастер нэ бэлгэл сайтай байна. За шүүгчүүд доогуур цоглоо гэж сануулж байна. Цоглолтын ялцгууд бүсгээс доогуур явлаа. Театрт өмнө баг байна. Бүрүүшүүд өшөө олон ажиллах хэрэгтэй. Тэрийг гарах хэрэгтэй. Өөрөө бие одоо нөөгөөд байна. За тэгээд цогцолтын удаан байна. Тэгэхээр одоо энэ удаан цогцлыг одоо манай хашир мастер одоо гаргаж байна. Шоо одоо тоглолтоо гаргаад ивдэх хэрэгтэй. Бүр сүрэнгүүд одоо залууд амьдсан юм уу. За тийм одоо миний хэлээд байгаа одоо цогцол удаан байна гэдэг. Шоо тийм өөртөө их хэлтэй тэр одоо бүх юм гаргах хэрэгтэй. Аа ингээд одоо гээд тоцлол боломж болцоо байна. Тэгээ өөрөө нөөгөөд байна. За хоёр тамирчны шийдвэрлэх 3 дугаар раунд дуусч байна. За удахгүй хажигун шүүгчтэйхэн дүнг сонсөө. За энэ тоглолтоор 60 кг жингийн тоглолт дуусч байна. За одоо 64 кг жингийн эхний дулаан.